Нэрха. Hello. Guys. Hello. За сайн байцгаана уу? Шинэхэн влогдоо тавтай морилно. Энэ жилийн 3 дахь влогийнхөө эхэлж гин. Ажлынхаа өрөөнд ирсэн байна. Гэтэ өнөөдөр ажиллахгүй. Амар баярлж баярлсан тий. Ажиллахгүй яа гэх. Ажил дээр ирж байгаа шалтгаан нь болохоор бизнес лайсенсийнхаа хугацааг нь сунгуулах гээд. Тэгээд та бүхэн энэхүү бичлэгний гарчигнаас нь харсан баг thrift store хамт орох гэж байна. Би thrift store ормоор санагдал байсан. Одоо нэг Instagram дээр би дандаа нэг тийм хүмүүсийг давдаг болсон чинь байж байгаа л энийг боллоо, энийг хараа гэд бүр ингээд гой юмуд гарч ирээд. Тэгтээ би айгүй тийм болгоомжтой. Яг өөрийнхөө тархинд одоо би ингээд иймэрхүү юмуд аммаар байгаа гэд ингээд бодсон байгаа wish list-үүд байгаа аахгүй юу. Үнэтэй брендинг тэгсэрнэ вау амар гоё тийм vintage-тэй тиймэрхүү юмнуудыг бол айгүй тэгж олох сонирхолтой байгаа. Ажлынхаа 0 орчим гараад ус маяг хөргөөгаа ингээд алдаа нэг нуулж бодог болсон. Яг доод хэсгээр ингэж гарч ирж л байна л да. Тэгтээ хөргөө ургаад уртай байгаа 3 сарын дотор бас нэг хөөрхөн ингэж ургацсан байсан шүү. Amazon-ы пакэж буцаах хэрэгтэйгээ бүр таг мартчихжээ. За бараага буцаачлаа. Нэг нь манай нөхрийн гарыг ингээд янзлах шүмсэг гэмтээсэн байгаа заяа. Тэгээ нөгөө ингээд базаж тийнэлгэх юмыг одоо тэр тасгалыг хийлгэх нэг бэлэг шиг юм байсан. Тэгсэн чинь тэр амар жижиг юм ирээд нөгөө техник чинь гар нь бүр ороод ингээд гаццсан зэг тэгээ буцаах юм байна гэх. Тэрийг буцаагаад нөгөө нь болохоор манай хүүхд жижигзүүдээ буцаад явж ирсэн. Venom-ийн стаги загсан баггүй тэгсэн чинь клуб нь цаанаас нь бүгдээрээ mandatory юм адилхан юмсан тусдаа тэгж юмсгүй тэгэхээр наа цацаг. Тэгээд сая Venom-ийн гийг нь буцаалаа. Уул нь Venom-ийн хайр гоё. Жинхэнэ нөгөө MMA боксинг тий бид чинь бүгдээрээ Venom өмсдөг. Тэгээд жижигзүүдээр бас Venom бүр хамгийн гоё юм заяа. Барьц марц өвөлгүй юм гэсэн. За тэгээд буцаасан чинь нэг хоол дээр 10% off, $10 off гинэ. When you spend 25 or more. Би гэхдээ эндээс шопинг хийхгүй. Хувцснууд амар эмээ загвартай. Мохоо тий. Гэтэ үнэндээ авах юм олдохгүй байхгүй. Эсвэл кредит карт нээвэл $40 off гинэ. City Hall-ны гадаа ирж байна. Энэ цэцгийг хардаа. Ваа та. Ямар төрлийн цэцэг вэ? Яа модны цэцэгний видео зургийг ингээ хараад ичгэр хүмүүс яа мангар юм тэмээгч боддог багт. So cute. Нэг юунаас олон шиг юу гарч ийн те. Окей. Цайвцай. Ийм нэг газар идэх юм аа. Би анх 50 Shades business name одоо Orange County-д очиж аваад тэгэнгүүтээ бизнес лайсенс авахлаараа City Hall дээр ирээд apply хийгээд авчихсан багхгүй юу. Тэгээ одоо болохоор сунгуулах чинь. Айгу олон шат дараалттай заяа бизнес нээхэд. Гэхдээ болохгүй юм бол юусоо байхгүй. Болчлаа. Хай. За болцсон шүү. Энэ бүр ингэж ямар ч оочр. Аюусаа. Анх ихэд бүр оочргүйг гайхчихсан баггүй. Сая ирсэн чинь яг нөгөө хүн чинь зогсож байна. За how's the business going? Наа тэнжин заяа. Би бүр дэжгүй шүү. Яагаад бас жоохон таниад байгаа вэ гэхлээр өмнө нь жоохон ингэж буруу юм бүгэлж ирээд буцаж явснаа буцаж ирж мэрээ жоохон ингэж паниктсан юм а би. Миний одоо зарим жоохон ойлгохгүй юм дээр манай нөхөр болохоор наад бүгэн ч угаасаа жоохон ингэж үүлээ хошоогоод шүү дээ чамаа гэж жоохон ингэж хэрэлдэх гэх юм уу арай жоохон хэрэлдэхгүй. Гэхдээ чи яагаад ингэж зүгээр ажиллаа хийгэж мэгэж гэх манай нөхөр тэгсэн байхгүй юу. Тэгээ бүр санаа зовж тухайгаач тий зүгээр хүн ингэж яачих чинь ингэ манай нөхөр яг хөө эндхийн ингэ хүмүүсийн харилцаа юм хүмүүс илүү сайн мэднэ л дээ надаас илүү. Тэгээ би болохоор сая хэлээ. За thrift store болохоор нэг юм уу хоёр чадвал 3 дэлгүүр орчмоор байна. Надад харин гол нь тийм энержи байх нүггүй юу. Гой мачаа авч ууя. Хэмэр өсөхгүй сая гэрээс юм идэ гараад ирсэн учраас
Мача аваад замаараа тэгэнгуута Goodwill эхлээд орё. Гэхдээ миний одоо орох гэж байгаа нь болохоор Brea City-д байдаг. Арай жоохон нэг тийм гайгүй Goodwill гэж би сонссон. Тэр тийш явцгаая. Болж шүү. Гой юм төрлүүд байна. Smoothie байна. Энэ ямар гогтлээ. $12 гинэ. Сайн чанарын лаг гутал хайж байгаа шүү. Гутал хэлтгүү. Би бол бүр гүүчи мүчи хайж байгаа байхгүй юу. Goodwill-с ихтэй болдог гэсэн би сайн мэдэхгүй. Миний дагдаг хүмүүс Нью-Йорк тэмдэрч заяа. Goodwill-ч тэр өөр ямар ч thrift энэ байсан дандаа. Coach энэ тэгээ Gucci ч юм уу тийм хулаглаа болоод байгаа. Яаж олдг юм бэ? Сайн ухах хэрэгтэй байна. Би ямар ч гэсэн готлын тас их надад ирлээ. За, эхний luxury brand олсон нь хараа Stuart Weitzman байна. $7.99 гинэ. Ийм нэг цагаан гутал байна. Хөрхөн л. Гэхдээ миний яг авах гэж байгаа төрөл бол биш. Dior ингээ бэж идэг гэсэн. Гэхдээ мэдээж амар хуучирсан муухай юм ахгүй шүү дээ. Айтайхан гоё эдэлж мэдлэлцсэн юмуд. Хамгийн гол нь хүмүүс бараг шинээрээ тийм айтайхан эдэлсэн юмуудыг армаар толж авдаг байхгүй. Одоо трифтинг амар хэлсэн. Энэ уг нь яг миний хайж байгаа төрлийн гутал гэхдээ арай том юм байна. Надаа сая өмсөд үзсэн чинь томдож байна. Уул нь яг гоё стилтэй миний төрлийн миний яг сонирхдаг төрлийн гутал байна. Энэ хараа дөлгөөн гэд Монгол брэнд цүнх трифт дотор явчихжээ. Goodwill төгс юм бах та. Үнэн байхгүй бах юм. За би энэ дотор орж ирснээс хойш 30 минут зүгээр дундуур хальт явчлаа. Хэдийн юм олсон та нарт харуулъя. За энэ болохоор ийм dress байна. Богинохон dress. Гэхдээ энийг джинсийн өмдөн дээр, терпизэн өмдөн дээр өмсвөл амар гоё байх болоо. Ийм dress ахгүй юу? Ингээд болохоор юм. Гэтэ яг миний сайз л юм байна. За энэ урт торон лейс. За уцаар ингээ харуулчдөө ийм нэг урт салпан гэх юм уу? Юу хмэрийн. Би тэгтээ ер нь ийм урт юм өмсөх дуртай. Тэгтээ нэг богино топон дээр өмдөн дээр ингэж өмсгөд бол айгуу гоё харагдах. Тэгээ дээгүүр нь савхин жакет, савхин ледер жакет өмсүүлсэн амар гоё байхгүй юу? За дараагийнх нь болохоор ийм нэг дресс байгаа байхгүй. Гэхдээ би энийг зүгээр ингийн үед өмсөхгүй нөгөө нэг бикини өмсөд пүүл дээр эсвэл далаа дээр cover болгож өмсгөл гоё гац. Иймэрхүү өнгөлөг юм далаа дээр өмсгөр амар гоё байдаг шүү дээ. Дотор нь зүгээр бикинигаа өмсчүүл шалдан мэдрэмж өгөхгүй те. Сэрний чин crochet болохоор бас хөрхөн дулаахан. Энэ айгу таалагдлаа. Ер нь л энчээ тэгээд нөгөө халуун 100 одоо ирж гин дулаарж байгаа болохоор бас зуны юмнууд айгу гарчээ. Ийм нэг хөрхөн цүнх байна. Надад зуны иймэрхүү цүнх нэх байдаггүй. Энийг бас ингээд үрхэд гоё энэ дээр ч юм уу энтэйгээ эсвэл энэ дээр ийм юмнууд оллоо. Бусдаар бол нэг ч бас гоё юм алдахгүй байна. Би бол нэм полка доттой гоё палаж энтролли гэж утсан чинь таалагдах юм байхгүй нөө. Гараад ирсэн машиндаа сууж байна. За 3 dress нэг цүнх авлаа. Одоо болохоор нэг газар руу явах гэж байна. Тэр болохоор манай Fullerton байдаг. Энэ ч болохоор Brea ахгүй. Fullerton байдаг. Тэгээд би тэнд нэг thrift store мэддэм Buffalo Exchange гээд. Тийшээ нэ явах уу эсвэл өөр газар руу явах уу гэд би сая харж ирсэн чинь өөр нэг хөөрхөн газар болсон юм. Review айгуу сайтай юм байна. Тэрийг нь харсан чинь яг тэр миний өмнө нь очижсэн Buffalo Exchange дээр нэг зэрэгцээ гудамжин дээр ингээд байдаг юм байна. Тэнцээ бас нэг antique store байдаг байхгүй бас өмнө нь орж исэн. Тэгэхээр тэр antique Buffalo Exchange тэгээд тэр thrift-тэй 3 та амжин угаасаа юу шууд тэр гудамж руу явчих. За энэ манай амьдарч байгаа хотын даунтаун байхгүй юу? Энэ хайртаа нэг хөрхөн бас дэлгүүрмэс хөрөөд ингээд яатсан. Thrift-ээс
биш юм аа гэхэд одоо энэ орох байгаа антик дэлгүүрээс ийм цэнхэр өнгөтэй эмэг болж байгаа байхгүй юу. Гэтэ яг үнэтэй байж бас болно. Гоё цэнхэр юм шүрэн юм. Аюу гэдэг үлээ, номин гэдэг үлээ энэ чинь надад зүйлний байт юм болчих юм. Бүгдэн байгаа. Тэгээд энэ эмэг юм болохоор энэ жижиг зүтэн байгаа байхгүй юу. Зүйлэн ч гэсэн байдаг. Гоё том эмэгтэй болмоор байгаа байхгүй юу. Anyway. Soft surf. Бишчлээ. Энд. Им хөөрхөн дэлгүүр гэдэг юм шүү дээ. Тэгтээ үстэй. Зайшаа. Эндээс бол нэг сүртэй юм авсангүй. Ганц гой бугуувч авчлаа. Энийг болохоор бугуувч болгоод зөвчж болно. Тэгээ надад жоохон томд чинь тэгээд арм каф болгоод бас зөвчж болно гинэ. Япон стич гинэ. Одоо болохоор бахад exchange орё. Айгуу гой залуу их гоё дэлгүүр бас байдаг. Миний цамцны цаанаас ингээд бугуувч маань цухахаараа гоё харагдчих шүү дээ. Би үгүй нэг иймэрхүү стилтэй айгуу дуртай. За Buffalo Exchange. Насаараа хайж байгаа нэг юм оллоо. Энэ хартаа сахин зэё. Тэгэхэд урт coat. Oh my god, би ийм бүр амар удаа хайж байгаа зэё. Брэнд нь NBD гинөө. Би мэдэхгүй юм байна. NBD гэж байгаа. Thrifted $60 гэдэг бол үнэтэй тэгэхээр энэ сайн брэнд ах магадaltaй. Үсэж үзэх хэрэгтэй. XS гинэ. XS надад яа хол. Хэнцэн бариад үзчих хайбуч юм шиг. Гэтэ яг энэ мөр болохоор яг SM эсвэл эмтэй яг таарсан сайттай гоё таарах байх. Надад болохоор тэгсэр хайцуу таарах юм.
цаг хэд болж байна? 3 цаг 45 минут. Сити хол хэд гэж орлоо? 12 гэж орлоо. За ямар ч байсан 2 цаг, 3 цаг баг дэлгүүрслээ. Би эхний влог дээр хэлжсэн шүү дээ нөгөө 26 гарснаас хойш ер нь дэмий балай шопинг хийхгүй. Тэгээд яг wishlist-д байгаа юмудаас л ингээд хаяа авна гэд яажсэн шүү дээ. Гэхдээ өнөөдрийн миний thrift одоо дэлгүүр рүү орсон шалтгаан нь болохоор яг Instagram дээр ингээд миний дагдаг хүмүүс айгу гоё брендийн сайн чанарын юмнуудыг олоод тэрийг стайл хийгээд ингээд байгаадсан баггүй. Тэгээд тиймэрхүү сайн брендийн юмнуудыг хайж олно гэсэн боловч айгүй их бараа байна. Бүр ингээд амар их ингээд чигчсэн. Тэгэхээр ингээд тэр болгоны ингээд нэг нэгээр нь ингэж ухтаглах халтаа тэд нар. Тэгэхээр би бол ерөөсөө тэгсэнгүү зүгээр өөрийнхөө нөгөө нэг хайж байгаа гэсэн төрлийн юмнуудыг ингээ хараад байлаа. Жишээ нь саяны тэр уурт савхин хүрдэг те одоо цов би яг тиймэрхүү цов одоо бас авъя гэж бодож исэн учраас тэрийг тиймэрхүү юм хайж магаад те. Гэхдээ айхтар тийм юу яасангүй бүр гажсан тийм одоо худалдаа авалт энэ төр бол хийсэнгүү. Жишээ нь энэ Polka Dot-тай иймэрхүү dress палаж эсвэл ийм топ авъя гэж бодож исэн. Ийм хөрхэн топ авлаа. Яг өдрсөн өдөр миний өдрсөн өдрийн үеэр энэ төр бороо мороо орж идیں۔ 3 сараас эхлүүлээл ер нь 100 л гэсэн үг. Ер нь бол одоо ч 100 байгаа л да. Тэгээ тэрнээс хойш бол бороо мороо орохгүй бүр яг амар хаална. Тэгээ трip тал дээр болохоор миний хувьд өмнө нь жоохон одоо сэжиглэх гэх юм уу тэг хүний өмнө өмсөжсэн хувцас энэ төр гээл жоохон нэг тийм юу байдаг лээсэн л да. Яг манай монголчуудын бас нэг жоохон юу гэдэг лээ мухар сүсэг гэдэг лөө. Тиймэрхүү юм надад байсан байхгүй юу? Яшиг шинэ юм авч өмсөе хүний хучин юм өмсөд яах юм гэдэг ч юм уу те. Одоо нөгөө fast fashion бүр амар бүр тартагтаа тулаад энэ дэлгүүрөөрөө шинэ юм гаргаад тавьсан тэгэл амар чанаргүй дандаа полиэстер, найлон, акрилик те тиймэрхүү муу одоо материалтай хэрнээ айгу үнэтэй гэж үзээд тэгээ бодоод тахлаар бас тийм л байгаа байхгүй юу. Тиймэрхүү хувцснуудыг бол зүгээр хүний өмнө өмсөжсэнийг thrift-ээс те $10-оос доош өмнөр худалдаж авах хэрэгтэй л гэж үзээд байгаа байхгүй юу. Ер нь бол үнэн л гэж боддгийн. Өмнө нь болохоор thrift-ээс би хэд юмнууд авч исэн. Айгуу дуртай бас хөрх юмнуудыг дандаа $10-аар авч исэн. Надад бол зүгээр иймэрхүү шопинг хийхлээр амар гоё байгаа. Миний одоо өмсөхгүй болсон байгаа ганц нэг хувцсыг ингээд авчираад өгөх юм бол эдгээр бол худалдаа авахлах. Монгол бас thrift-ийн дэлгүүрүүд айгу бэдийн бил шүү дээ хүмүүс их шопинг хийгээд бичлэг энэ төр хийдэг юм билээ. Тэгээд удахгүй энэ авсан зүйлсүүдээ гоё өөрийнхөө байгаа хувцастайгаа зохицуулаад гоё хувцас өмсөндөө гоё стайл хийгээд өмсөөд гадуур явна да. За тэгээд ингээд надтай хамт байсан баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Орой үзэж байгаа бол сайхан амраарай. Дараагийн бичлэгээрээ уулзцгаая. Bye bye.